Нэг ийм юм гарч ирж байна уу саран зэтгэ энэ нэлэгчэн дээр байгаа. Тэг. Энийг ингээд чи ингээд бөглөөд явах байхгүй юу? Одоо жишээл нэгийн А, хоёрын Т гэдэг ингээд бөглөөд явна. Тэгээд сүүлд нь тэр хариугаа шалгах чинь бор. За яг энэ дээр аудер яцсан шүү заа юу. Тестийн юу тавьчих. Тестийн линк тавьчих аудер. За сарын зөвний дээр бүглөө дуусаад 25 асуулт байгаа. Яг бүглж дуусаад тэгээд тестээ шалгаад зүг юу бол минийх дээр гарангууд шууд энэхүү дасгалууд нь өөрсдөө шийдвэрлэх чадварын тест хийх гэдэг юм. А тэр үлчээ доошо яв. Доошо яв. Доошо яв гэдэг нь доор очихоор, бүр доор очихоор тест бүглэх гээд байж байгаа. Тэрийг бүглэ. Доошо яв. А за тийм бай. Тийм чи энэ дээр очих хэрэгтэй байхгүй. Тэгээд тест бүглэх гээд. А за одоо гараад. Яа.